Хүн бүрл их бага хэмжээгээр хин нэгнээ доромжлуулж, шоглуулж, бас дээрлгүүлж байсан баг. Гэхдээ бидний хамгийн муухайгаар доромжлож байдаг хүн нь хэн гэж? Бидний дотор орших тэр л нэгэн дуугал. Тэр voice хэн хүнээс илүү муухай үсийг надад хэлдэг байсан. Би ч түүнийг сонсож үгэнд нэтгэж өөрийгөө зяддаг байлаа. Тэр надад чи бол царай муутай, муухай биетэй. Чи муу ээж. Чи амиа бодогч. Чи бүтэлгүй амьд. Хин чамайг тоох юм? Ер нь ингээд хитэж байхдаа таарсан амьд. Гих мэтэр байж болох зөвл муухай үсийг надад хэлдэг байлаа. Нэг өдөр түүнийг сонсох тусам тэр улам чанга, улам ойрхон намайг маш ихээр доромжилж байгааг би анзаарсан юм. Нэгэн өглөө би сэрлээ. Хавцсан нүд арцаасан үстэй. Өөрийгөө толин хартал нөгөө voice гарч ирээд. Царай модын төлөв минь чи өөрийгөө хардаа арчааг аз жаргалгүй нэг юм. Гэх мэтчлэн нөгөө л үсээ хэлж ирлээ. Энэ удаад би тиссэнгүй. Гараа атгаж ширээ зохиод өдөөснө. Тэгэхэд юу гэж? Би төгс биш штэ. Бас би робот биш. Надад дутагдaltaй тал байгаа. Гэхдээ авах зүйлч түүнээс их би. Өчигдөр би сэтгэлийн онгойд байсан. Бас өчигдөр сайхнаар авч чадсан. Ийм байдалтаас ирэх нь аргагүй шүү дээ. Ядчил миний хавцсан нүд, урссан нулимс бүхэн би хичнээн үнэн сэтгэлээсээ түүнийг хайрлаж байсныг илтгэж байна. Ингэж хэлтэл тэр voice хаажмаараа ярьсаж эхэлсэн. Энэ л үед би энэ voice-ийг сонсох биш, дарж байх нь зөв гэдгийг ойлгосон. Үүнээс хойш тэр voice гарч ирээд ярьж эхлэх үед нь би чимээгүй гэд зогсоож бас аяарсгаж чаддаг байсан. Би тэмцэх тусам тэр алга болж байгааг би мэдэрсэн. Яг үнэндээ бидний амьдралд хамгийн муухай үсийг хэлдэг хүн нь өөр нэгэн биш, бид өөрсдөө л байдаг. Хиндэж хэлдэггүй хэрнээ тэр л муухай үсийг өөрсөн рүүгээр чулуудж байдаг. Найз минь, битгий тэр voice-ийг сонс. Битгий тэр voice-ийг давраа. Мөн битгий түндэд. Чи алдаа оноотойгоо өнгөрсөн ирээдүйдээ буруу зөвтөөгөө яг л байгаагаараа цорын ганц бас үзэсгэлэнтэй. Энэ л үсийг өөртөө байнга сануулж байх хэрэгтэй. Эндээс л өөрийгөө хайрлах хайр эхэлдэг юм шүү.